дэвшигч Тасбалбарын Ганбаатарыг дэмжиж байгаа маа. Ер нь үндсэн хуулийн зэц үнэхээр бас ёс суртахуунгүй болсон, гаргаж байгаа шийдвэрүүд нь улс төрийн захиалагч болсон. Ийм асуудлууд бол ер нь сүүлийн нэг жилийн хугацаанд нэлээд боллоо. Өөрөө чи өмнө бас шарын зөгтөө гэж Сүхбаатар аймгаас төрсэн одоо ийм цэцэн гишүүн байсан. Тэгээд тэрний орыг одоо яг ингэ залгаж бас Сүхбаатар нутгаас одоо Дашбалбар гэж Монголын шударга усны төлөө тэмцэгч Сүхбаатарчуудын бахархуулсан одоо хүний хөөхөд гарч ирж байгаа маш их баярлж байна. Ер нь Сүхбаатарчууд зарчимч шударга талаараа одоо Монголд тэргүүлдэг юм аа. Бүгдээрээ мэдж байгаа. Өнөөдөр бас үндсэн хуулийн цэцгийг анхнаас нь үлгэдэж аваад Ном Пренлийн Жанцсан гэдэг хүн бас ноён нуруутай удирдах авч ирсэн. За дараа нь шарын зөгтөө одоо ингээд Дашбалбарын Ганбаатар гээд ер нь тал нутгийнхан шударга ёс зарчмаа өмнө дээлж явдаг, Монголд тэргүүлж явдаг. Бүгдээрээ мэдж ялангуяа хууль зүйн салбарт Сүхбаатарчуудын гаргаж байгаа шийдэл болгон хамгийн зөв шийдвэртэй байдаг. Тэгэхээр энэ удаа бас ингээд үнэхээр бас түрүү инквайр гүшүү хэлж байна бас. Олон хүмүүс дотроос нэр дэвшигч байхгүй болчудаа гэж. Үнэхээр энэ нэр дэвшигчгүй болох хүртлээр өнөөдөр бас Монголын хууль зүйн салбарт ялзарсан байна. Тэгэ энийг давж чадах хүн нь өнөөдөр бас Сүхбаатар нутгаас сонгогдоод орж ирж байгаа. Талархалтай хандж байна. За баярлалаа. Тэгэ амжилт төгсөө. За одоо Жамбын Бацуур гүшүү. Дараагийн л. За дараа нь санал хураалтын гүшүүд канал шинэ төр дараалал санал хураалт.